Сайн байцгаана уу? Гээд маань одоо өнөөдрийн бичлэг жоохон од байна. Өнөөдрийн бичлэг энэ миний тухай бичлэг. Энийг Hugs-ийн хөөрхөн Winged цүнх орчуулагдана. Тэгэхээр нэгэд ажиллаа. Нэг Warm гэсэн байгаа. Bugs Warm. Хийвэ. Өөрөө авсан юм аа. Өөрөө авсан ч биш. Өөрөө хийсэн. За, ингээд ховор гэж бичиж байгаад хамгийн дээр нь тэгэхээр ингэж бичээд энэ хартаа үнээр авсан. Аа, одоо хүмүүс хартаа би энийг 20 доллараар авсан. За. Одоо ойр бичлэгээ юм чи энийг ингээ хайчлаад онгойлгоод дотор нь юу байгааг харъя. Сюрпризтэй гэсэн. Одоо та нар мэдж байгаа бол одоо би та нарт одоо энэ талын камераа одоо харуулъя. За, тэгээ яг л ийм л зүйл. Тэгээ арай өөр болчихжээ. Одоо энэ минийх болохоор шуугаатай. Одоо саяных болохоор зүрхтэй байсан байх. Хайда гартай би зүгээр л зүгээр ах гэж өөрийг хийсэн юм аа. Тэгээ за үзье. Йоо ёо ёо. Энээс нь одоо тайгалах юм. Одоо энийг хайчлахаас та. Ямар хачин юм бэ? За, заларсан. Өөрөө мэдж байгаа. Би ер нь юу байгааг ч мэдж байгаа. Тэгэхээр алийг задлах юм ч мэдж байгаа. Та нар бас мэдж байгаа л хэрэггүй дээ. Аа. Коном. Коном. Оо. Коном. Гарчсан. Хуучин. Юу гэжтэй. Энэ сюрприз нь энэ яг ийм зүйл гарч ирэх хэрэгтэй. Энэ сюрприз нь та тэгээд бичлэгнийхээ хамгийн сүүлд одоо дотор нь яг юу байх ёстой гэдгийг харуулъя. Тэгээ миний арай өөр шүү. Та нар арай адилхан байна гэд пост дээр бичээд эхлэв. За, энийг нэмсэн энэ ингээд уурсан баг. Нээсэн адилхан баздаг. За, дараагийнх. Ой, өөр хийсэн гэж. Энэ зарим хийсэн. Энэ атлаар юу байхгүй тэгэхээр адилхан л баздаг. Өөр байхгүй гэсэн. Өөр хийсэн дээ. Тэгэхээр хийсэн дээ. Аа. Хоол. Яаж уншиж болно. Яг ийм гоё савлгаатай. Яг ийм warm гэсэн warm. За, одоо миний бичлэгийг одоо дотор нь яг юу байх байсан гэдгийг одоо бүгдээрээ хамтдаа харцгаая. Энэ талын бүгдээрээ За, тэгээд ийм байна. Тэгээд дараа өөр юм хийлгэмээр байгаа бол би нэг коммент хаачихсан болохоор одоо пост руу ороод бичээд өөрөө баяртай. Subscribe дараарай..